За ерөнхийлөгчийн сонгуульд Трамп ялсан. Тэгэхээр хувьцаанууд компаниудын үнцэн хувьцаанууд өснө. Трамп крипто бас өснө, биткойн өснө. За биткойн жоох авъя, Tesla-гийн хувьцаа, Nvidia-гийн хувьцаа авъя. Жохон техникийн шинжилгээ хийх хэрэгтэй. Тэгээд ер нь ямар компани хувьцаа ер нь алаад байна. Жохон дүн шинжилгээ хийж аваад тавьцаагаа жохон доошлуулалт навнаа. Хай, хөрөнгө оруулагч Тэмүүлэн байна. Энэ удаагийн видеогоор та бүхэнтэйгээ би хөрөнгөний зах зээлд яаж оролцох вэ? Би жишээлбэл хөрөнгөний зах зээлд яаж оролцдгийг, ямар бүтээгдэхүүнд хөрөнгө оруулдгийг, тийм. Тэгээ ялангуяа ETF-ийн тухай ярилцъя гэж бодлоо. Exchange Traded Fund надад хамтаагаарай. За сэдвүүрүүгээ орохоос өмнө та бүхэндээ хандаж хэлэхэд миний энэ авж байгаа бүтээгдэхүүн, тийм, миний хэрэглэж байгаа платформыг та нар, тийм, хүмүүст ингэж энийг хэрэглээ, яаскгүй энэ бүтээгдэхүүнийг аваа гэсэн тийм зөвлөгөө бол биш. Зүгээр энэ яаж хөрөнгөний зах зээлд хөрөнгө оруулалт хийх юм, яаж хөрөнгөний зах зээлд оролцох юм, ямар бүтээгдэхүүн авах юм, тэр бүтээгдэхүүнийг яаж сонгох юм гэдэг тийм basic юунуудыг харуулъя гэж бодсон. Тэгэхээр бол яг энийг аав, энэ бол ETF бол аална, яг энэ платформыг хэрэгэл ингэдэг гэсэн яг тийм бол зааварчлага биш. Зүгээр л inspiration, оролцоход ийм хэрэг болно. Ингэж бүтээгдэхүүн сонгоно. Ингээд нохоо оролцож болт юм а гэдгийг үзүүлэх гэсэн санаа авч байгаа шүү. За ингээд бүгдээрээ видеонд орцгоё. За гадаад байгаа бид нар монголчууд бол бас Монголд байгаа монголчуудыг бодох юм бол бас илүү боломжтой одоо хөрөнгөний зах зээлд оролцохоо, олон улсын хөрөнгөний зах зээлд, Америкийн хөрөнгөний зах зээлд, Японы хөрөнгөний зах зээлд, Английн хөрөнгөний зах зээлд оролцох бүрэн боломж байна. Яагаад тэгэхээр бид нарт одоо төрөл бүрийн онлайн брокер, янз бүрийн брокеринг платформуд хангалттай байгаа. Жишээлбэл Швейцард гэхэд одоо миний амьдарч Швейцар улсад гэхэд би өөрөө Saxo банк. Saxo гэдэг энэ банкны энэ trader app, одоо trader платформ яадаг. Тэгээд хэрэгэлдэг. Тэгээд бас тэрнээс гадна Swissquote гэдэг бас banking app байгаа банк. Тэгээд бас хөрөнгө оруулалтын платформ байгаа. Тэрийг бас хэрэглэж болно. Альсгүй trading 212 гэдэг тийм одоо trading хөрөнгө оруулалтын платформ байгаа. eToro гэдэг бас платформ байгаа. Schwab тэгэл өөр айгүй их олон боломж байгаа л да. За манай Монголд амьдарч байгаа монголчуудын хувьд ямар боломж байна гэхээр жишээл манай Монголын компани Mandal Trading ч юм уу голомт тэгэл 5 богд trading ч юм уу бид нэр гадны одоо онлайн брокер одоо жишээл interactive brokers ч юм уу тийм компаниудтай одоо хөрөнгөний зах зээлд оруулдаг тийм платформтай хамтарч ажилладаг юм. Тэгээд нэгдүгээр тэрэнд бүртгүүлээд одоо гадны зах зээлд хөрөнгө оруулах боломж. Айлсгүй дотоодынхаа зах зээлд хөрөнгө оруулах боломжтой. Interactive Brokers гэдэг тэр компани шууд Монголоос заавал Mandal Trading ч юм уу голомт ч юм уу 5 бог Trading ч юм уу тийм Монголын брокеринг компанид дамжихгүйгээр шууд Interactive Brokers-тэй бүртгүүлээд тэнцээ шууд арилцаа хийж болох юм байлээ шүү. За нэгдүгээр, хоёрдугаар болохоор одоо криптод хөрөнгө оруулах гэж бодож байгаа бол Binance ч юм уу эсвэл Coinbase ч юм уу эсвэл одоо тэр интернационал тийм одоо крипто платформуд бас Монголд байт юм байлээ. Монголоос бүртгүүлж болдго юм байлээ, тэндээс бас хөрөнгө оруулж болдго юм байлээ шүү. За ингээд миний хувьд болохоор Швейцар улсад амьдардаг ингээд Saxo Trading гэдэг Saxo банкны saxotrader.com гэдэг энэ платформ ашигладаг байгаа. Тэгээд энэ ч би бас хөрөнгө оруулалт өөрөө хийдэг. Ер нь платформод ер нь бол төстэй ажилладаг. Тэгээд энэ талаа жишээлбэл ингээд дарахад UBS Group тэрний хувьцаа байна. Тэгээд хувьцаа нь яаж өсөж буусан байна. Тэгээд энэ жил 3 жил 5 жил ер нь анх хувьцаа гаргаснаас хойш ер нь ямар хуу явж байгаа энэ хувьцаа хайскууд өнөөдрийн хувьцаа ч юм уу ер нь бол ингээд адилхан ажилладаг. Хоёрдугаар би ямар бүтээгдэхүүнд хөрөнгө оруулдаг вэ гэхээр видео эхэлж явах би амар техник шинжилгээ хийн. Захиалгаа өгнө. Apple, Tesla, Nvidia-гийн юу алж гин. Ерөнхийлөгчийн сонгуул одоо Трамп ялчлаа. Уус одоо алах нь малах нь гэл. Ерөөсө хөрөнгө оруулалт нь миний хөрөнгө оруулалт ямар ч тийм юм байхгүй. Айгүй уутгартай хөрөнгө оруулалт. Яагаад тэгэхээр миний хөрөнгө оруулалт юу гэхээр ерөөсөө ETF. Exchange Traded Fund.
ETF те ETF-ийг маш товчхоноор тайлбарлахад ETF Exchange Traded Fund гэдэг бүтээгдэхүүн юу юм гэхээр маш олон компани хувьцааг нэг бүтээгдэхүүн болоод дотор нь янз бүрийн олон компани хувьцаанууд ингээд нэхлэхэд хөрөнгийн зах зээлээр арилжаалдаг тийм бүтээгдэхүүн. За энэ ямар давуу талтай юм бэ гэхээр хүн цаана active management хийх шаардлагагүй. Тэгээд маш бага үнэтэй. Тэгээд урт хугацааны хөрөнгө оруулалтанд зориулсан эрсдэл багтай. Яагаад тэгэхээр нэг бүтээгдэхүүнд олон компани, олон төрлийн хувьцаа нэгтгээд ингээд шингэсэн байгаа учраас маш эрсдэл багтай бүтээгдэхүүн байгаа. Тэгээд миний хувьд болохоор 2 ETF хөрөнгө оруулалт. Тэгээд тэр нь ямар хөрөнгө оруулалт гэдгийг харцгаая. За ETF авахын тулд хамгийн түрүүнд юуг анхаарах ёстой гэхээр яаж ETF зөв ETF олох вэ гэхээр www.justetf.com гэд ингэж ороод хөрөнгөний зах зээл дээр арилжж байгаа бүтээгдэхүүн болгон ISIN гэдэг дугаартай байдаг. Тэгээд ETF ч гэсэн адилхан ISIN гэдэг дугаартай. ETF нь хоёр янз байдаг. Нэгдүгээрт нь одоо чиний ногдол ашиг тэр ETF ч ногдол ашиг тараадаг нэг ETF байгаа. Эсвэл тараахгүйгээр буцаагаад хөрөнгө оруулдаг. Тийм хоёр янз юм. Accumulating and distributing гэж хоёр янз ETF байгаа. Тэгээд энэ болонгууд энэ номер нэг гэж байна. Энэ номероор ингээ хаагаад үзэнгүүт жишээлбэл Saxo Trade дээр хаагаад үзье. Яг ийм олон янзын ETF гарч иж байна гингүүт учир нь гингүүд энэ болохоор Италийн хөрөнгөний зах зээл дээр энэ болонгууд Амстердамын хөрөнгөний зах зээл дээр энэ болонгууд Франкфуртын хөрөнгөний зах зээл, энэ Швейцарын хөрөнгөний, энэ Лондонгийн зах зээл дээр, энэ Америкийн зах зээл дээр худалдаалагдж байгаа. Яг адилхан бүтээгдэхүүн нэг юу н онд байдаг. Валют нь онд. Жишээлбэл Швейцарт одоо энийг худалдаж авах юм бол Швейцарын франкаар ч юм уу энийг Английн паунд тэгээ нөгөөд нь болонгууд доллараар ч юм уу, еврогоор ч юм уу ингээд янз бүрээр худалдаж авах. За ETF авахдаа анхаарах хоёрдугаар зүйл нь болонгууд MSCI World гэдэг ийм одоо нэртэй MSCI World гэдэг индексийг дагаж явдаг ийм ETF-нүүд зөндөө байгаа. Одоо iShares гэх юм уу жишээлбэл BlackRock гэдэг компани гаргадаг MSCI World гэж ийм бүтээгдэхүүн байна. Одоо жишээлбэл энэ чинь MSCI World гэдэг хийнгүүт зөвхөн iShares өшөө янз бүрийн компаниуд гаргадаг. Яг адилхан бүтээгдэхүүнүүд тэгээд яг янз бүрийн performanceтэй тэгээд distributing юм аа accumulating янз бүрийн бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд одоо тэр энэ бүтээгдэхүүнийг гаргаж байгаа тэр компани цаана ба компани нь бол их чухал биш. Юуг нь харах чухал вэ гэхээр TER гэдэг энэ 0.2. Энэ болохоор үнэн. Одоо энэ MSCI World-ыг хараад үзэхэд X Trackers тэгээд iShares хоёрын дунд 0.1% ялгаа байна харагдаж. Янзгүй HSBC-гийн гаргасан MSCI World болонгод 0.15% байхад за яг адилхан бүтээгдэхүүн Amundi-гийн болонгууд тэгээ distributing одоо ногдол ашиг тараадаг. Тэнгүүд тэр нь болохоор 0.30%. Одоо энэ болохоор үнэн гэсэн үг байхгүй яг энэ. За тэгээд энэ үн дээрээс чинь нэмэгдээд энэ ямар платформ дээр арилжаа хийж ин ямар платформ дээр хөрөнгө оруулалт хийж ин гэдэг шалтгаалаад бас платформын бас үнэн орж ирнэ. За Монголын хувьд яа гэм бэ гэхээр Монгол одоо Mandel Trading ч юм уу янз бүрийн онлайн брокер, Townbank Trading ч юм тэд нар яг өөрсдөө яг ийм платформ байхгүй хамгийн гол нь тэр Interactive Brokers гэдэг одоо тийм платформоор дамжуулж бидний хөрөнгийг тэнд хөрөнгө оруулдаг учраас Townbank ч юм уу Mandel Trading ч юм уу тэдний бас өртөө нь ингээд дээрэс нь орж ирээд одоо нэг ETF, нэг MSCI World $109 авлаа гэж бодоход магадгүй би зүгээр л жишээ ярьж байгаа шүү. Дээрээс нь $5 нэг авах тутам $5 ингээд Монголд төлбөр төлөх нэ тий. За тэгээд ETF бол олчлоо iShares-ийн BlackRock-ийн MSCI World ийм ETF-ийг олцсон. За энэ ETF-ийг одоо бүгдээрээ арилжаа, худалдаж авъя гэж бодсон. За энэ конто бол миний надад $100,000 байхгүй энэ конто зүгээр демо конто байгаа, аккаунт байгаа. Энэ ETF-ийг авахын тулд яах вэ гэхээр ерөөсөө алаг амархан trade ерөнхийдөө бүх платформод адилхан ажилладаг байгаа. Худалдаж авахд ийм 3 үндсэн ийм type-уд байна л да. Market price гэж байна. Одоо яг одоо зах зээлээр худалдаж байгаа үн байна. Эсвэл тодорхой хэмжээнд ингээд одоо нэг өсөөд ч юм уу буураад ч юм уу тэгэх юм бол аваарай. Эсвэл энэ тодорхой хэмжээд буурах юм бол аавна.
Энэ тодорхой хэмжээтэй лимит энэ хүртэл аваад эндээс одоо лимиттэй ингээд өөрөө тогтоогоод энэс дээшээ явах юм бол авахгүй ч гэдэг юм уу те. Ийм их янз бүрийн юм тайпууд байдаг. Тэгээд би бол тэр энэ миний нэг ашиглах cash available гэж 100,000 франкны юу байна. Тэгээд эндээс нь 100 ширхэг авчээ. Тэгэхээр 10,000-д 100 ширхэг авлаа. Place order, confirm, order placed. За миний хөрөнгө оруулалтыг хоёр дахь ETF нь ямар ETF гэхээр бид нар хамтдаа хайцгаая. ISIN номероо хийгээд за Vanguard гэдэг түрүүний ярьсанчлан John Bogle үүсгэн байгуулсан Vanguard Group-ийн гаргасан S&P 500 Distribution ETF. Миний хөрөнгө оруулалтыг болохоор S&P 500 Vanguard-ийн Швейцарын Swiss Exchange SIX Swiss Exchange дээр худалдаалагддаг ийм ETF байгаа. Тэгээд энийг авахын тулд бас маш амархан юугаа сонголоо. Тэгвэл энэний үнэ ямар хараад байгаа. Дөрөвний миний эхнийх нь болохоор 0.020% үнэтэй. За S&P 500 Distributing Vanguard энэний term ямар байна гэдгийг хазгаая. Total expense ratio 0.107%. Тийм үнэтэй байна. Тэгээ маш хямдхан. За энийг худалдаж авъя бас амархан trade. Шууд market prices now ерөөсөө доошо бүлээшээ буухыг хүлээхгүйгээр шууд одоо хийдэг чинь тэрнээс шууд цаг confirm цаг ингээл болоо. Ингээл 100 ширхэг авлаа. За ингээл хөрөнгө оруулалт ингээл болоо. Ерөөсөө хэцүү юм байхгүй, амар fancy тийшээ залгаал. За би тэдийг авъя гэж тийм байхгүй. Ерөөсөө платформ дээр орлоо. ETF-ээ сонголоо. Ямар ETF авмаар байна. Тэгээд Just ETF гэдэг вебсайтыг та бүхэн санал болгомоор байна. Ягаад гэхээр энэ дээр бүх ETF гэж юу юм? Ямар ETF байдгийг, ямар үнэтэй байдгийг, хаана ямар компани одоо ETF-ийн бүх мэдээлэлүүд байгаа. За ингээд та бүхэндээ энэ хүртэл хамт байсан баярлалаа. Ингээд дараагийн дугаараар өөр гоё юмнууд ярилцсан. Ингээд та бүхэндээ хамт байсан баярлалаа. Баяртай.